Stil. Kështu. За. За энэ одоо гişүүд сэтгэл болох гэж. Автоөрийн хууль бол бас зөкс шатанд шинжилгээ хийгээд ингэж орж иж байгаа бол бас талхралтай амж байгаа. Нилийн хэдэн зүйлүүд дээр бол анхаарах асуудал байгаа. За нэн тэргуунд автоөрийн энэ зохицуултыг төрийн тэр зохицуултын бодлоготой нь уулд болоод орон нутагт энэ тэврийн бодлогыг барьдаг ийм механизмыг бид нар бол хийх ёстой. Өөрөөр хэлбэл одоо тухайн аймагт нь засаг даргын дэргэд энэ тэврийнхэн бодлогыг барьдаг, тэврийн бодлогыг одоо зохицуултыг хийж байдаг ийм алб байх ёстой. Тэгэхээр энэ алб бол энд нэг жоохон бүтгэхин шиг ороод ирсэн юм шиг байна. Энэ дээр бол нэлээд анхаарат явах ёстой. Нийт одоо тэврийн талаар байсан барьдаг одоо төрөөс баримтлаж байгаа бодлого тухайн аймаг дээр одоо зохицуулт нь хийх гэж байгаа хэвээр. Одоогийн байдлаар бол бид нар чинь төвөөс зохицуултыг хийгээд байна шүү дээ. Тэр аймаг дээр юу хийх ёстой юм? Тэврийн тодорхой одоо цаг агаартай холбоотой асуудлууд, нөхцөл байдалтай холбоотой асуудлууд, шуурхай асуудлууд энэ болгон дээр бол тэндээс засаг дарга өөрөө зохион байгуулаад одоо нутаг өөрийнхөө нутаг дэвсгэр дээр энэ бодлогыг бол хэрэгжүүлдэг ийм механизмыг бол бид нар зайлшгүй хийх ёстой. Өөрөөр хэлбэл Югдийн аймгийн одоо тэврийн сайдын хэлбэртэйгээ тухайн өөрийнхөө орон нутагт бол энэ бодлогыг бол барьж явах ёстой шүү. Энэ дээр бол бас анхаарах хэрэгтэй. За уул уурхайтай холбоотой цэ зөвшөөрлүүд нэлээ яригдж байгаа. Цэ зөвшөөрөл гэдэг бол өөрөөр хэлбэл гадагшаагаа явж байгаа тэврийн хэрэгсэлд олгож байгаа зөвшөөрөл шүү дээ. Одоо хүнээр харьцуул бол гадагшаа гарахтаа одоо паспортн дээр зөвшөөрөл аваад цагаан ууц аваад гарч идэхтэй адилхан. Өөрөөр хэлбэл гадаад паспорт, тэврийн хэрэгслийн гадаад паспорт гэж баргаж болохоор. Тэгэхээр энэ дээр бид энэ уул уурхайтай нэлийн анхаарал хандуулад байгаа. Одоо энэ цэ зөвшөөрлөө дагаад энэ тээвэрлтийн үйл ажиллагаа руу ордог энэ одоо зарчмын бус гэх юм уу одоо нэг энэ байдлаа бол болох хэрэгтэй юм байна шүү дээ. Хяналтаа зөв хийх хэрэгтэй. Тухайн одоо маршрутад өөрөөр хэлбэл таван толгой гашуун сухаач гэдэг нь таван толгой одоо юу гэдэг энэ одоо яг нүүрс тээвэрлээд байгаад тээвэрлж байгаа энд одоо бүхэмдэл байгаад байгаа. Энд одоо тэр оочер дараалал 100 км мм болоод байгаа энэ асуудал дээр бол хэн худалд тээвэрлтийн ачаа бараг хэн худалдаж авж байгаа, хэн зарж байгаа, борлуулж байгаа энэ хоёрын хоорондын иргэний хилцээрийн дагуу явж байгаа хэвээр. Иргэний гэрээнийхэн дагуу ачаа бараа тээвэрлэх гэрээн хийж байгаа хэвээр. Энд дэр нь илүү анхаарал хандуулж бид одоо нэг хэсэг бол тэр талаас нь нэлээд анхаарал хандуулад энэ жишээ нь ачлалтан дээр нь бол анхаарал хандуулад тээвэрлтийн энэ график гэж байгаа шүү дээ. Ямар хугацаатай тээвэрлэх хэвээр, ямар хэмжээний тээвэр одоо тон километрээр нь бол тооцох, маршрутын тооцох. Энэ тээвэрлтийн менежментийг бол бид нэр барих хэвээр шүү дээ. Стандартыг гаргаад өгсөн. Ачаа тээвэр дээр тогтмол зохицуулах стандарт бол гарцсан. Энэ стандартыг бариулах хэрэгтэй. Энэ аж ахуйн нэгжидэнд бариулах хэрэгтэй. Тэр ачлалтыг хийж байгаа уул уурхад өөрсдөө энэ хариуцлагад бол дааж явах хэвээр шүү дээ. Эдэнд нь энэ хариуцлага нь үүрүүлэх хэрэгтэй байхгүй дээ. Стандартын дагуу тээвэрлэлт зохион байгуулах энэ боломж олцоо энэ одоо нөхцөл байдлыг л өөрсдөд нь үүрүүлж явах хэвээр. Тэгээ энэ талихийн хяналтыг бол та бүхэн нэлээ хийж явах хэвээр. Энэ зайлшгүй тодруулах юм зүйлүүд энэ дотор байвал бас хийх хэрэгтэй гэж. За ер нь бол ачаа тээврийн стандарт гэдэг зүйл бол байгаа. Эннийхэн дагуу аж ахуйн нэгж иргэд тээвэрлэлтэд өөрсдөө зохион байгуулах болцоо бүрэн бий. А энэ дэр хитрхийх төрөөс бол та бүхэн оролцоодох. Энэ оролцоог бол ер нь бол арай багасгах ёстой шүү. Олон тэр зөвшөөрлүүд өгдөөд байна. Олон одоо янз янзын одоо хараа хямлтан дотор оруулаад байна. Сая би одоо энэ дотор нэг өгүүлбэр харлаа юу гэсэн байлаа. Одоо тэр аж ахуйн нэгжийн тий. Олон улсын тээвэрлтээс бусад арилжааны тээвэрлтийг бүртгэх гэж байна. Энэ арилжааны тээвэрлтийг бид нэ бүртгэж явах ямар хэрэг байна? Энэ аж ахуйн нэгжид илүү дарамт үзүүлээд байна шүү. Хоёр аж ахуй нэгж хоорондоо гэрээ хийгээ тээвэрлэлтэй хийгээ зохион байгуулахад нь стандартын гаргаад өгчих хэрэгтэй байхгүй юу? Ийм стандартын дагуу тээвэрлэлт хийх хэрэгтэй. А тэр тээвэрлэлт тэр автозам дээр зөрчсөн бол стандартаа зөрчсөн бол тэн дээр нь хатуу арга хэмжээ авдаг. Цаашаа тээвэрлэлт нь явдгаа зогсоодог байх хэрэгтэй. Энэ одоо механизм тав хүн хийж явах хэрэгтэй. За баярлалаа. Дэмж байгаа энэ хуулийг. За Батард